Үйлдэг шаарлага засгийн газар түргүүлсэн ажил хаялт зарлахаа мэдэгдэн шаарлагт арга хэмжээ авахыг хүсэж байгаа юм. Тэгвэл эрүүл мэндийн сайд Саран Гэрэл эрүүл мэндийн салбарын үйл төвч нэвлийн төлөөллийг хүлээн авч уулзлаа. Засгийн газрын зүгээс бүх боломжоо дайчилна гэдгээ дуулгасан байна. За Монголын эрүүл мэндийн ажилтны үйл төвч нэвлийн холбооноос эмч эмнэлгийн ажилтны хөдөлмөрийн үлсийг 30-50% нэмэгдүүлэх шаардлагыг тавиад баггүй хугацаа өнгөрч байгаа. За тэд энэ шаардлага өчигдөр шинээр томилогдсон эрүүл мэндийн сайд Саран Гэрэлд тавилаа. За харин эрүүл мэндийн сайд энэ асуудлыг шийдэх боломж байгаа гэдгийг хэллээ. За иргэдэд эрүүл мэндийн ам нэг талд нь, за эмчнэр нөгөө тал нь юм шиг харагдаж байна. За бид бол нэг тал, за тиймээс хамтраад асуудлыг шийдэх боломж байгааг эрүүл мэндийн сайд уулзалт дээр хэллээ. Энэ бол зүй ёсны, хүй ёсны шаардлага. Ямар ч тохиолдолд бол багш эмчнэрийнхэн тавьж байгаа энэ шаардлагад төр төлөй хандахгүй. Шийдвэрлэх чигэд явсан. Гэхдээ та бүхэнтэйгээ уулзаж, ярилцаж, ойлголцож бас одоогийн нөхцөл байдлаа мэдэрч хэдүүлээ ажиллана гэж бодож байгаа. Ойлголцсон гэдэгтээ итгэлтэй байгаа. А ер нь манай эрүүл мэндийн салбарынхны тавьж байгаа энэ шаардлага би зөвхөн цалингийн хүрээнд яригдах хэсгүү гэж бодож байгаа. Нийгмийн асуудал байна. Үнэхээр манай одоо сайхан эмчнэр эмч бүсгүйчүүд сайхан готл хөлдөж ийгэд явъя гэж бодсон шүү дээ. Тэр хэн ч тодорхой. Өнөөдөр авч байгаа цалин өрөөсөн готлыг өндөж хөрөхгүй л болохгүй. Гэхдээ ийм нөхцөлд хүний төлөө зүтгэчээд тэгээ ингээд амьдралд нь хүрдгүү гэр орондоо орход ч хэцүү нэг олегтойхон чихэр аваад ч хөхтө орчдаггүй. Энэ бол хэцүү. Энийг бол би их хүн эмгтэй хүмүүс бол нарийн ойлгож байгаа. Тийм учраас миний хийсүүхж байгаа би эрүүл мэндийн салбартаа их хүний сэтгэлээр хандаж эмчийн сэтгэлээр зүтгэнэ гэж. Энэ бол зүгээр нэг ухаан томилгдох мөчд хэлсэн үг шин бол миний өөрийн сэтгэлийн гүнд байгаа итгэл үнэмшил юм байна. Тийм учраас би та бүхнийхээ асуудлыг яг ингэж хандж байгаа. Олон боломжууд байгаа юм билэ. Эрүүл мэндийн салбарын ажилтнуудын энэ асуудлыг шийдэхдээ би нэг удаагийн халамжруулсан байдлаар хандах хэрэгтэй гэсэн ийм миний хувь хүний байр суурь байна. Энэ бол одоо тогтмол хугацаанд хэрэгжиж явах ёстой юм жийлэг. Их хурлын гишүүд дундаас бидэнтэй эрүүл мэндийн салбарынхантай хамгийн ойр байдаг гишүүн гэдгийг би одоо шуудхан хэлнэ. Энэ бол одоо бодит одоо үнэн учраас. Тэгэхээр одоо эрүүл мэндийн салбарын үйлдвэрчний нэмэлт салбарын ажилтнууд бол бас биднийг сонсдог, сайдтай болж байгаад бол талархан хүлээж авч байгаа. Тэгээд сайн менежер салбарын ажилтнуудаа сонсдог, салбарын ажилтнуудынхаа шийдэл гарц эрдэмтэд эмч мэрэгчлэнүүдэд сонсдог ийм одоо мэрэгжлийн яам байж чадвал бидэнд бол чадахгүй болохгүй бүтэхгүй зүйл огтхонж байхгүй гэж харж байгаа. Зүгээр нэг 5-10% асуудлыг бид нар энэ удаад ярьмааргүй байгаа. Манай салбарт асар их нөөц бий. Эрүүл мэндийн салбарт улсын төсвөөс гадна эрүүл мэндийн даатгал, төлбөр тусламж үйлчилгээ өшөө таны ярьж байгаа шиг менежмент хийх олон одоо бодлогын асуудлуудаар үлхэн шийдчих боломжтой гэж үйлдвэрчний нэвлийн байгууллага харж байгаа. За шинээр байгуулагдсан засгийн газрын хувьд эмч багш нарын цалиг нэмэх асуудлыг судалж байгаа. За энэ хүрээнд ажлын хэсэг хүртэл байгуулагдсныг эрүүл мэндийн сайд уулзалт дээр хэллээ. За харин эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний нэвлийн холбооны зүгээс за эмч эмнэлгийн ажилтнуудын цалиг богино хугацаанд нэмэх боломж бололцоо таарах байгааг ойлгож байгаа ч за энэ салбарт зүүн менежмент хийх юм бол за урт хугацаанд тавьсан бидний шаардлагын цалин нэмэх боломж байгаа гэдгийг хэллээ. За энэ талаар хийсэн тооцоо судалгаач эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний нэвлийн холбооноос хийсэн гэдгийг уулзалтын үеэр хэлж байлаа.